Сайн байцгаана уу манайхаа, What's in my bag? Миний бичлэг тавтай морил. За, би одоо өнөөдөр хичээлийн аз хүүгийг танилцуулна, жоохон за. Хичээлийн аз хүүгийг танилцуулна. Тэгээ миний хичээлийн цүнх бол аймар их юмтай. За, харуулъя. Миний ийм их юмтай. Тэгээд одоо би ингээд чимэглэл, усны сав гээд бүх юмнуудыг тайлбарлаад явчихъя. За, энэ лабубу, энэ бол хулих, би зүгээр ингээд аймар хөөрхөн, би ер нь ингээд лабубу гэрэн гарч ирснээс хойш нь ямар хөөрхөн мангас вэ? Энэ яг юу юм бол оо гээд байсаар байгаад ер нь лабубу ингээд ногоон аймар сонирхдаг болсон, би ингээд яа тэгэл ногоон өнгөнд дуртай. Тэгээд ингээд залсан чинь бор гарч ирсэн. Тэгэхдээ яг үү тийм. Ер нь оргиос ер нь дутахгүй, энэ юм хар ийм нэг асуудал нь чих нь ийм биш. Уг нь бол ийм байх хэвээр, ийм биш. За, тэгэнгүүтээ энэ Pop Mart гэж бичих байтал Por Mart гэж бичсэн байсан. Тэгээ энэ бол гулих нь мэдээж ойлгомжтой. За, энэ бол ийм юу байсан? Хавчаар байсан. Хавчаар нь унаад тэгэхээр ийм хөөрхөн цүнхний ос болгосон. Энэ бол миний сайн найз тоссон ийм хөөрхөн юм. Тэгээд би бүр ингээ харыг авна шүү, харыг авна шүү, харыг авна шүү гэсээр байгаад харыг авсан. За, одоо энэ усны саваас эхэлье. Энэ усны сав болохоор ийм зүгээр ингээ цагаан сар. Тэгээ манай ангийн эрэгтэй хүүхэд бас ийм усны савтайхаа ийм гоё стикер наацсан мөн ялгарх стикер наацсан. За, энэ хоёрт бол юу ч байхгүй. Миний цүнх ерөнхийдөө ингээ гаднаас харангуут иймэрхүү юмнуудтай. Энэ дотор бол юу ч байхгүй. Тэгээ уг нь Converse-ийн цүнхтэй байсан, тэр бол сонин харагдаад хаана байсан мөн. Энд бол дандаа ийм шалгалтын юмнууд байгаа. Шалгалтын материалууд байгаа. Одоо тэгээд одоо дүнгээ хэлээд яхав. Би тийм шалгалтын дээр одоо энэ тийм авсан гэдэг. Одоо энийг л шалгалтын Монголын дүнгийг хэлье за юу та нарт. Одоо энэ монгол хэлний шалгалт за юу. Тэгээд энэ дээр болохоор 91 авсан байна. 91 авсан. Өөр талаар ташаалцчих яах вэ? 91 авсан. Одоо бусдуудыг нь бол харуулмааргүй байна уу? Бусдыг нь бол харуул. За, одоо урд тал руу нь оръё. Зүү зүү. Аха. За, би одоо урд талуудыг харуулъя. За. Энэ дээр идэх хоёр дахь бай. Тийм. Нэхмэл юмнууд. Одоо миний өмнөх, одоо миний энэ бичлэг орсны дараа тэр бол тайлбарлана. Дараагийн бичлэг тайлбарлана. Тийм учраас та нар 7 хоног гэсэн бичлэгийг ерөнхийдөө бол үзээрэй. За, тэгвэл энэ гарч ирнэ 3 дахь хоногоос. За. Тэгээ ийм ноорог цас байна. Үй, 3 метр. Энэ бол ээж л өгсөн. Энэ одоо тийм өнгийн усан бүдэг пенал байна. Би пеналыг дараа хийж тайлбарлая за юу. Тэгээ хичээл номнууд байна уу? Хичээл номнууд одоо ерөнхийдөө бол харуулаад яах вэ тий. Тэгэхээр ингээ одоо миний бичлэг дуусах гээд байгаа байхгүй. За, энэ тестийн ном гэдэг ийм улсын шалгалтын ном байна. Дүрслэг урлагийн ном байна. Монгол улсын хүмүүжлийн ном байна. Энэ тав дахь ангийн юу лээ дасгалын ном байна. Хүн байгалийн ном байна. Тэгээд өөр чинь ийм юу вэ? Миний нөгөө мати ноорог байна. Тэгээд ийм номын тавиур байна. За. Ийм салфеток бол авч явж байна. Яваа уус авч явна. Тэгээд ийм гоё оосор байна. Гэхдээ би энэ оосрыг ерөнхийдөө бол ашиглахгүй.. Яагаад гэдэг юм идэхгүй, тэгээд энэ нөгөө манай нөгөө шүд угаалтын тэмцээн болсон байхгүй юу манай сургууль, тэгээд энэ шүдний овоорыг авчирч ирээрэй гэсэн. Тэгээд шүдний овоог нь од хүртэл цүнхнээс гаргаагүй мартсан. Өчигдөр болсон байхгүй юу? Тийм. Өчигдөр. За, тэгэнгүүт одоо энэ юмнуудыг ингээ хаагаад ингээд зангидэхгүй жоохон ингээд тийм. Тэгээ энэ бол миний нэхмэл, би нэхсэн лонг. Тэгээд юм болоо доо гэсэн тийм унтсан байна. Тэгээд хичээнүүдээ хийчихье, хичээнүүдээ хийчихье. Анги дээр яагаад ч юм өлсөөд байдаг. За. Энэ бол миний нэхмэл юм байна. Тэгээд миний хичээлийн уусан юм байна. За тэгээд миний цүнхний онцлог юу? Тэгээ бас бүр цүнх шүү. За, миний цүнхний онцлог гэвэл энэ ар талдаа юм нууц крематтай. Энэ нууц крематай одоо уртас муртаа ер нь яаж аймар том чөлөөтэй зээтэй. За би тэгээд энэ дээр нь юу ч хийдэггүй. Ер нь урд талдаа юмнуудаа хийгээд байдаг. За тэгээд миний одоо what's in my bag бичлэг маань ингээ энэ хүрээд дуусаж байна. Like, subscribe дараарай. Мессеж. За тэгээд баяртай. Одоо ингээ бүх юмнаа л танилцуулсан мэт дээ. Одоо энэ нэг л ийм том керамайтай. Тэгээ ийм хоёр ийм керамайтай. Тэгээ ийм том. Тэгээ ар талдаа нэг керамайтай. За bye. Баяртай.